цаг хугацаа өлрөн одож хүмүүний амьдралын түүхэн хууц цуцаарсаар нэгэн оныг үтэх гэж байна. Энэ оны босгон дээрээс Денешний магнит хадгалан зээлийн хоршоо үүсгэн байгуулагдсны 5 жилийн оймндыг нийт гишүүддээ тууцын зөвлөл, хяналтын зөвлөл, зээлийн хорооны гишүүд болон ажлын албаныхаа хамт олонд оймндыг дэвшүүлье. Бид өнгөрсөн 5 жилийн хугацааг баггүй амжилтаар хамтдаа бий болгоод байна. Нийт гишүүдийнхээ тоог 8 дахин, нийт активийн тоог 10 дахин нэмэгдүүлж орон нутгийн төсөвт татварыг тасралтгүй төвлөрүүлэн ажлын байрыг нэмэгдүүлж бизнес эрхлэлтийг дэмжиж хамтран ажилласаар ирлээ. Нийт гишүүд маань 100% хоригдлттай болоод байна. Энэ нь Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа нийт 290 хадгалан зээлийн хоршооноос манай хоршоо үзүүлэлтээрээ эхний хорд жагсаад байгаа билээ. За ингээд энэ амжилтыг бий болгосон нийт гишүүдтэй шинэ жилийн мэнд дэвшүүлж байна. Та бүхэндээ шинэ жилийн